Хүүхдийн хамрыг угаах нь хамраас нус гойжих, ханиалгыг намдаах хамгийн сайн арга юм аа. 1 2 3 гээд би хамар луу чинь үсгэнэ шүү за. Водичку ввожу. Вот так. Чик-чик, гуль-гуль. Ийшээ. Да. 1 2 3. Три. Сайн охин шүү. Умничка. Ой, Ямар их нус вэ? давай возьмем с собой вот такой кубик. Ну-ка. Мэн шог бариарай. Светится. Үүгээр тоглож бай. Два. 1 2 3. Болчлоо. Цэвэрхэн боллоо. Ухаантай шүү. Нөгөө хамраа угаагаарай. Хоёр настай хүүхэд хамраа өөрөө ингэж угаад сурдаг. 5-аас 6 сар хүрээгүй хүүхэд өөрөө сууж чадахгүй тул ингэж хажуугаар нь хэвтүүлнэ. 0.9 процентын натрий хлорын уусмал худалдаж авна. Шприц бэлдэнэ. 5-аас 6 сар хүрсэн бол 5 миллилитрийн шприц авна. Бүр жаахан няраа бол 2 миллилитрийн шприц бэлдэнэ. Шприцэндээ давсны уусмалаа соруулаад зүүг нь ингэж салгана шүү. Анхаараарай. Одоо нэг чухал юм хэлье. Энэ шприцний хошуу хэсгийг хар даа. Үүнийг хүүхдийн хамар руу бүрэн оруулна шүү. Тэгээд шприцээ шахлаа. Дараа нь ам хамрыг нь салфеткаар арчаад хүүхдээ эргүүлээд нөгөө талд нь хийнэ.